За, hi guys. Өнөөдөр би ингээд манайд нэг ийм ингээд төмөр байдаг байхгүй юу? За, энийг аваад харуулъя. За, ингээд ийм төмөр байдаг байхгүй юу? Тэг ингээд энэ ханыг цуулахдаа хэрэглэж байсан. Энэ ханыг цуулахдаа хэрэглэж байсан байхгүй юу? Тэгээ ингээд энэ хана болохоор яг энэ шиг ингээд ийм зузаан байсан. Тэгээд ингээд энэ дотор хантаа тийш юм болсон. За, тэгээд би ингээд энээсээ нэг урцаа авъя. Урцаа авъя нэг цэцэгний хуримын цэцэг байдаг шүү дээ. Тэр хүний ээжнээс хуриманд яваад ийм цэцэг авсан. Шүрээд тэгээд яг тэрнийх нь уяаг уяад тэгээд нэг өөртөө байдаг нэг ийм гоё чернилийн өнгөтэй ийм алчуур гэх юм уу, оруулч гэх юм уу, нэг ийм юмыг уяад тэгээд ингээд мэдээч ингээд ийм болно шүү дээ. Тэрэн дээр нэсэн. А харин яагаад ингэж энэс яг энэ цагаан шиг нарийнхан уяа ашиглаагүй вэ? Одоо нөгөө гуй муй ингээд хуваачихдаг байхгүй юу? Аймар өвддөг шүү дээ. Яг тэгдэг учраас яасан байгаа. За, тэгээд одоо ингэж тоглож үзүүлье. Ёстой гоё энэ хүнжлийг би дараа тоглох юм өмөрч байгаа. Аймар гоё байна. За. За, баяртай. Та нарт ийм бас гоё ингээд ах дүү юм юунаас гарсан төмөр байвал юунаас гарсан ийм төмөр байвал яаж байгаарай. Тэг ингээд бас бүх үе юм юугаар ингээд савлуур хийж тоглоорой. Гэхдээ орой бичлэг оруулж байгаад уучлаарай. Баяртай.